За тэгэлэр бүгд эрэ юу яцгаан тэгэд өнөөдөр өнөөдрөөс Minecraft юу лээ? Hogwarts юу лээ? Hogwarts Wizard гэсэн юм байна. Ямар ч Harry Potter тоглоо тэгэд. Өдөр бичлэг рүү орцгой. За let's go. Эхэлж гин үү? Аа за. Гацаалах. Байна. By the Blue Network. Оо. Уу, мэгна ичди. Болооч. Хидий зүгч үү? Нэг. Оо, би. Уу, таны кодсын харагдахгүй юу? Цэн харагдаж байна. Яаж би бидгээ зүгэдэг юм? Сустад. Болооч дээ. Үхлээ. Болооч. Оо за би түрүү цагаа наана. Уртцай. Яалла, аалла уу нэц 50. Сис манига. Турист. Юу нараад ирчихсэн юм бэ? Минийх ч бас байна лээ. Яссаа. Юу. Скин. Миний скин, what do you mean? Hogwarts. Ай юу юу бигтэй бискит үсэм. Fuck you. I'm brighter than you. You shut up. Hogwarts. Болоочтой. Йоо. Ой, энэ торомс яат гэв. Шифтээ дар. Яа. Наачч. Are you there? Good, you good, huh? Oh, би sitting гэсэн оролдоог байж байгаа чивчэл зашлиг хийдэг. Нэг. Diagonal хийв явцгаая. Би ярмаар аа. Сапну боос үлдээ. Эфэ дараад байгаарай. Галаа. Чи үлдчихлээ анда. Би явцгаа. Кликик бол. Яаж тоглооны аудио оруулах уу? Оо, гарчаад ороод ирэх юм уу? Сервис гараад оруулах яах юм? Болд юм уу? Мэдгүй чи. Яг бүгд бүр тэр чигтээ байх байгаа юм уу? Яа. Яг тоглоомны аавд нь байхгүй таа дээр аавд байгаад байна. Хоо, энэ өөр Minecraft юм уу? Дээ Minecraft тэрийг гайхах шиг. Тэг чи тэгвэл Minecraft-а гаргаад оруулчих. Оо, Hagrid ёо, Hagrid. Мэдээд Sirius гад оруулах зүгээр болох уу? Үз. Minecraft бүр гарах чи зөө. Хинтээ юм яриа зөксч ба. Би Hagrid дээрж ийн үү? Hello. Wow. Why are you so heavy, bro? Hello, they're looking to get into Dragon LA. You shut up. Oh, тайга найли ба. Yes, I need to pick up my school supplies. Ask in a. Ah, a new Hogwarts student? Yes. Let me introduce myself. I'm Rubius Hagrid, Keeper of Keys and Grounds at Hogwarts. Good. Diagonal is right behind that wall you see. That wall? Okay. All you have to do in order to open it is tap that brick. Hey, shut up! Oh, no. Orgul, gana yod gsn u. Гана юм биш. Are you there? Ой, зүгээр unskip cutscene руу орлоо. Ком. Окей. За. Зүгээр байна. За. Want to болно. Let's fucking go. За, want to болно. Want to болно. Нигас. Ой, ханас юм хөдлөж авч болно гэж. Бас Paris нига. Ой. Эхлээд банк орох юм уу? Яах хэвчэ. Эхлээд банк ор. Ийм. Банкаас мөнгө. Аа, олон фэнтези юм шүү дээ. Аа, 1 доллар. $200. 256.
Ванс. Бүгд банкнаас гарч яхад би орж идэг шиг. Ван. Хэдлгүй яах вэ? Хэдлгүй ээ. Хөөй. Оливандри ван байл энэ юм уу? In real life me. Оливандр гэх юм шиг makers fine. Оливандр is much too want. I need money for my school supplies. Yes. How did you think this might come about? Find a suitable van. Энэ хаалга. Арт дэс 10 gold гэд туучлаа яг гоё. Van. За 250 болсон. Харанда. Хар баруун тач байгаа. Advanced potion let's go. The dark forces let's go. Who are you? Me I me. Авгамын мавгамын надад байна гэдэг. Yes. Энэ юу игээд байна? Well, of course, we might have to try a few before we find one. You see those of us who studied lots of things in our life. Номууд авсан. Just not always clear as to why. You see the best results always come. За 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 бала юм ярихгүй. Ай шиг юм байна. За, ropes болно. Retreat green wine boxes. Ой, ой. Ой, яга яга нэг хараа уу. Цагаар зодсон аа. Яа. Яа. Тэгээ бүр ичиг гэж саваасан. Юу яг л. За наа. How what do you want? Антас бисийн лаа мэт дээ. А туу орох. Did you attend Hogwarts tell me about went? There is something. I need a form. Мэрс. Яа зорх юм бэ? House rope. Eilsen авсан. Tales of Bill Ward-ыг авч болохгүй штт. Pascal. Дотлыг нь авч. Наач яаж орч унаад руу. Quest. Эйфэ дардаг лөө. Яа орч штт. Яа одоо. Яа чуу. Ба байрлаа. Equip school rope. Оо, энэ хаяа. Энэ quest авчихъя. Ин юм уу? За, ropes одоо юу авах юм байна? Quip. Мөрөг авах юм байна. Start box бэлсэг авах юм уу? Quip. Бүгдийг авна. Бүгдийг авна. Хамгийн доотлын төр юу вэ? Энэ хүмүүс бүр төрүүлээ явчлаа. Би энд үлдчихлээ. Энэ авчлахгүй байсан. Belt. Quip. Энэ хаана хаанаас олох юм бэ? Тэр нэг ногоон юмнуудын. Үүдний доочд compass байгаа шүү дээ. Хоёр байгаа. Дээр байгаа. Дээр байгаа. Хаш явах юм. Хаанаа шатар шатар дэше гараач чи биш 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 да хаанаагийн заадаг юм байд байгаад айли айли чи хаана оо би буруу шоп руу орчихлоо туслая хаана байна вэ ай чи буруу унаад өгчлээ айли нааш яг тэнд нэг байна штэ а харсан а би дахиад нэг байгаа болсон болсон уу болсон ой би лаг харагч байна ой би хуцаа хуцаа болсон яа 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 би house uniform үзсэн үү би за байж би ой байж л да байхгүй yes of course okay болов уу юу нэ болсон юм уу байж да болцолц right click хоёр дарда байж ингээ хоёр хурдна За болцсон юм байна. Ямар царайлаг болчихоо. За бро. Явч. Хоцомс. Клик хоёр дараа. Хоцсоол. Тэгээ чи ягаан юмсан мэн игээд байгаа юм. Ингээд. Харж байгаа юм зү. Би одоо эндээс гарах юм байна. За бро. За. Одоо скролл явжгаад квест лог руу ор. Яа ч үсэх юм бэ. Чи юу? Тэгээд юу руу ор? Айвн. Sorry, sorry, sorry. Яа ялта. Үгүй явал. За. Би ч үг зөксөн юм бэ. Хоцтой. Яс юм авах хэрэгтэй. Манаас авах юм байх юм хоцтой. Хоцтой компас байгаа шүү дээ. Энэ шор. Аа, тийм биш. Эндээс хоцтой бол. Өөш чи дав өнгөрөө явчихлаа. Чи чи хувцас аваа. Наад номнууд чи яах вэ? Чи хувцастай болоо. Чи. Компас ийшээ заагаад байна. Чи. Ойлоо, ойлоо анда гарын эндээс. Явъя. Гарын exit тайгаа нааш. За зөө амжилт өгье. Чадна шүү дээ. Амжилт зүгээр ах. Хүлээ, хүлээ. Харин чи ер нь, чи ер нь энэ Wizard World-тер олон цэцгүй байна уу? Чи наа бүгдийг авна шүү баг. За хаяад явах нь жоохон муухай юм ба, жоохон хүлээ. Оролоо энэ Old Post-ыг авахгүй шүү.
Ой, Nocturne аль яарч үзье. Энд чи чичгэн гал юмнууд байна. Яв яв яв. Хм. Чи чичгэн Dark Wizards үзээд байхгүй юу? Тэг чи чичгэн Drug зэрэг хараад байхгүй юу? Nocturne аль яарнаа. За, үгүй дараагийн quest. Чи ингээд дараагийн quest чи эхлээ тувцаа авцсан бол ингээд замдсан байсан байхгүй юу? Уул нь бол. Энэ юу вэ? Olivanders. Ийш ноктэн айлхаа. Ноктэн байх. Rocket Madam Malkin's Robot. За, ийш чи хард юм зардаг гараад нэг штэ. Воо. Мен гоороо хард юм гараад. Оо, жижигхнүүд аа шах. Айлхаа саваа гаргасан. Ой. Ой, миний ягааныг миний яхаа ораг. Юу гараад ирнэ үү нэг юм. А эндэс юм аа, эндэс юм аа. Яа, юу вэ? За, зарах юм байна уу? Аа. Юу зарах юм чи? Get lost гинэ. Энэ рейс гэсэн биш цодож хаал. Үе та нар хаана вэ? Мен гор харахгүй гот юм шиг байна. Болохгүй. Цодож чи. Очлооч. Чи нэг яаж мэдчихэж байгаа нөхөр байлиг. Номд нь гардыг юм. Харин тийм ээ номыг уншижсэн. Киног үзчихсэн. Аа би киног л үзчихсэн. Номын 3 chapter л онцсон. Гэтэ юу лээ Canon дээр ийшээ яг орж байгааг нь гардггүй баха нэг. Аа хэл гартай хэл гартай. Амар илгийн харагддаг юм бэ? Амар гоё гоостой. Амар за гари. Гари. Гари тами. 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 Тоглоё. Тами. Гари. Би энэ тоглоом үнэхээр дуусч чадахгүй юм шиг байна да. Би маргааш. Даа за ингээд эхний эпизод энэ үрээд өндөрлж гин гайс. Зүгээр. Хуцхад л тийч авсна үзүүлэх гэж хэдэг шээ. Сургууль руу очтгоо очоог байх та тий бүр ёо. За сургууль ороод дуусгая тий. Бодго. Ин дэтри юу байгаа? Хай. Юу вэ? Аас. Нээж штий. Нэг ичтэй чи. Бай тийс хайц. Бай тийс хайц rated E for everyone. Ah, let me through. So fat. Let me through. So fat. You fat. Oh, fuck it, guy. За, уучлаарай. На. Во. Найстэ бороо. Бох ту King Cross. За. Ашигцгай. Яси, яг юм шатаад байгаа. Шоолт чи яа л да ва алхна анда. Үстэй. Ой, өрөж алхаар, алхаар, алхаар өрөглөө алхаар. Анда автобус явах, автобус явахгүй анда тийш. Алхаар, алхаар, алхаар. Яа, алхаа таа. Ачи, алхаж байгаа юм шиг. Алхаа чи. Ой, ачаач. Би чамаг ичтэй. Хурдаад чинь. Би чамаг мөөг болгоно. Гүлэг. Йоо йоо. Алхаа чи. Оо, баярлалаа гоё. Бүүслэх хөчлөг. Чүмө удлаа өөрөө яриаг юм шүү. Апс тринг үл бидийн гэсэн го файнд юм. Яагаад байна? Явья, явилта. Чиорхи. Чиорхи. Одоо би яах вэ? Яг л сармаар өгөөд орсон. Чи яси. Чи хаана байгаа гэж. Үлдэр гээд явж гин. Аа за хөдлөж гин үлээ. Унтсан шүү гэрэлтэй. Энэ яагаад юм FPS муутай гоо? Бөлөөч. За. Аа би бүрдчихлээ штэ. Гэрэл нь унтчихлаа штэ. Би одоо яах юм чи? За багнаас боох юм шиг байна тийм ээ? За явцгаа нэ зү та. Hello, та нар аль талаар нь гарч ирэв? Яа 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 яа. Йой. Оо, чичээч чи. Нүгт царгац юм уу? Ий боон дэ хамгийн хойд нь байна. Гами урд нь байна. Болооч. Оо. What's up, Mr. Heavy? Mr. Heavy гэж тавч. Доктор Али уулцсаж байна.
Mind your step, no first years, follow me, you'll get your first. За, окей, окей, окей. Hagrid, Mr. Heavy. Болоод өгөөчтэй яах гээд байгаа. Hagrid ярээрэ. Stop, stop, stop. Хана дэрэн. Яа, оо. Хамт харагдчихгүй нөө. Аа. Тэдгүй л нэг тэр дотор л чигсэн. Ой, яриач ээ. Галаа, галаа дутуу, галаа харахгүй байна. Мэдхгүй байгаа юм. Хаана ган галаа анга. Яа, яа. Наашаа, наашаа. Яа, яа. Яа, яа. Ой, мистер Хэви хайчих жоо, Кейсу хайчих жоо. Ямар уурт, ямар, ямар муухай юм бэ? Мистер Хэви гэж. Мистер Дэд Юта Круз хайчих жоо, гарцаа явж. Дай. За ой, 821 хасах 1719. Аа, нөө. Би кондуктор ээдэн штэ. Юу кондуктор вэ? Чи яга кондуктортой яваад байгаа юм бэ? Чи галаа энд байхгүй юм. Яа, галаа энд байхгүй. Шита. Ее, за галаа. Галаа ирсэнгүй. Аа, за одоо MT apartment дээр train гээ наваг. Яа, right. Then first years. Хаша аваад. Follow Hagrid. Follow Hagrid. Hagrid. Сно. Би орчлоо шүү дээ. Yeah, get your horse to side of Hogwarts in a sec. Just follow me to the boat. Явж гинөө. За, өргөл дууруулсан. Яг хоолоогоор нь шүү. Ямар утаа юм бэ? Догон чи явж гисэн үү? No first year good be shy. Яг ус. Яг ус. Right then, this way to your boats. Come on, follow me. Yo, bitch, bitch, yo. Nice accent. Yeah, beidla, beidla. Ich hitch it. Good. Ox me. So, what do you have? It is a beautiful sight, I tell you. I remember my first time seeing it. Ah, gala haragtsa. Gala, Hagrid dig dagara. Os, please. Os, please. Os. Эч Hagrid ин холж гин. I got sorted into Gryffindor, House of the Brave. Some folk even say the Reckless. Hagrid наа наа наа. Чи натруу яв. Им гүлг та нар хайчих уу? Нэг хоёр хайчих уу? Ганцаар байгаа юм уу? Хайшээ. Бүгд дэр нэрчлээ. За би баг галааг авд ирвэл гэл явчлаа нда галаа бич. Hello. Чиний квест чи юу вэ? Да Hagrid но компсын дагаж явгонгууд таа нэг бай. Эй, энэ дуу оруулах яасан бэ? Дуу оруулах. Hagrid яасан гэдэг юм бэ? Бид тэ Hagrid гэдэг нь тэрэндээ олдохгүй байна. Эй, за явах. Хаяа. Яв. Hagrid иш байгаа биш. Хойло ийшээ. Тагрид инд явчих штэ. Биг бой. Ой. За гур. Гала ингэ. Гала одоо ингэ дээ анимашн тоглохгүй бол. Магадгүй би ганцаар үлдчихлээ. Тэрд. Мэдсэн юм аа яг ингэ биш. Тэ одоо яах юм галаг. Welcome to Hogwarts. Аа, эрэг. Ё ярих байлын ч бас уу. Яа бурхам. Joint. WELK. WELK ёо бурхам. Ёо. EOM Spacer. Welcome to Hogwarts. Explore the turrets and towers. Get lost in the forbidden forest. Ади ой манай доор уучихсан бэ. Shift E. Explore the turrets and towers. Get lost in the forbidden forest. Suck my dick. Ah, shit. Shit. За, Hogwarts орол
ихнийх эпизодыг дуусгая да. Тэгвэл гадаагийн асуудлыг шийдчихгээд. Бас түгэл энийг тоглохгүй байхаас бодолтой байна. Uncover the mysteries of the castle and its grounds. Тэгвэл нориглийн дуу дараа нэмэх юм байна. Чаур удаан гацсан юм бэ ёо. My time is gold. Stop wasting my gold. За ихэлсэн. Яа юу? Уу агрид нь айчсан бэ? Минийх тэ гарч ирэхгүй нэ агрид нь. Агрид таанага. Манай үүр дээр гацсан даасаа. Оо агрид хийч байна анда. Манай үүр. Агрид хоёр биш л анда ийж байна. Set up to the castle, you'll find Professor Mike. Яг дээр байна гоо. Өө наач жоо тэрхэл. Йо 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 нокрлоо. Спис унаад. А явцгаа. 100 сая Hagrid гөхөө. А? Би дараа нь авилт гарахгүй хаа. 100 сая доллар Hagrid гөхөө. Йоо. Би тийм big boy-ийг барахгүй хаа. Аа, чи би тийм зама юм ярээд л таагана. 100 сая доллар Hagrid гөхөө. Йоо, shut up. 100 сая доллар. Нигер. Steve, fucking Steve. 100 сая доллар. Тийм үү яах вэ? English or Spanish? Монгол яа. Монгол би чи тийм хаврын дотор нэг юм бай. Йоо, яагаад тагтаад байгаа юм бэ энэ? Йоо, энэ ready, mid, ready, mid, ready. Чанкин. Оо, лоот их гоо. Конос гол. Чалаа бүр гараа илчсэж байгаа юм уу? Би одоо орлоо гэх яах юм. Хогвартс. Хогвартс тавтай морил. Галаа ер нь яагаад үлдчихлээ гэж. Тэр богоон дээрээс үлдчихлээ. Богоон дээрээс үлдчих. Арчрэл гараач. Амуутайгаа танилц. Оо я ману айгүй байсан нэг юм. Тэгчих чи тэгж орчлоо ша. За гой орчлоорой. За гой орчлоорой. За. Аа. Суудлаад алхахаас өмнө гэж байна. За. За нэрүүд орчлолтой. За нэрүүд орчлоо. Яг хэрэгс. Хафл таф, Раванкла. Чи тэр чанцаа одоо нэг бодоод. Чи тэр чанцаа. Яагаад бэлэр 5 эпизод яваад байгаа юм бэ? Fuck. Йоо. Агаар дээр лаанууд байна hello. Йоо, лисгүй лаанууд. Йоо, мэдээ стилтэй стилээр гал асаасан шүү дээ. Доотлон сөв сайнд байгаа бах та. Тэнхтэй ш. Ой, энэ дагж байгаа хүмүүст бид нар харагдахгүй байна. А? Аа. Хүмүүс донд нь. Зүгүр зүгүр байгаа итэг. Оо, Hagrid, Mr. Heavy. Mr. Heavy та нэг юм өргөччээ. We lost our five blessed. Та богоны юун дээр өртөн дээр орхичжээ. Хав дээр. Йоо юу хийх вэ? Энд юу вэ таасан гэсэн зүгээр хүлээж дүүшээ. Наал чи гооч юм. Өлий өрглөө. Йоо Дамблдор. Welcome, welcome. За ярэр ярэр. Let the sorting ceremony begin. Биш ээ. Монголоор. Орчвол гэж. Аа. Үгүй. Уку а тэгж орч удаг чинь үү? Ай catch this hand bro catch to be sorted гинэ. Catch this. Ай old fuck хөөе. Ой ой ой. Хөөе. Яваа.
За үй за. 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 Ой, миний манха үй. Ой, тай үй. Эхлээд миний хэлч. Эй, чил бро өдрсөө. Яо, яо, миний. Hello. Hello bro. How are you today? What's your name? As answer truthfully and I should escort you into your house. Hello. How about you? How about you? Hello, sir. Sir. This is Hogwarts, sir. Sir. Which of the following which? Why are you so... That's a very good thing. I'm going to go to the house. Ah, I'm going to go to the house. I'm going to go to the house. I'm going to go to the house. Okay? I'm going to go to the house. I'm going to go to the house. I'm going to go to the house. I'm going to go нүдний шилтэн бүр авахгүй цааш аваа гэж. Тэлэршээс. Болов уу да. За, Hufflepuff болсон. Hufflepuff болсон. Let's fucking go. Бижта, how would you like to be known to history? Эр над хариултууд нь ингээд яг хариул нь шүү. Болд гэж яах вэ? Бро халан бол бороогоо. Уу болд нь яа дэ? Чи зүгээр л хариул. Наа чи яадаг нь хамаагүй. Зүгээр л. Great good хоёр нь юугаар өөр юм бэ? Зүгээр л хариул л та. Айлын шахах нь хамаагүй. Зүгээр л. Сартгар аваа. Great шүү. What do you most value? Ah, the community shit. Freedom. Таавс. Which of the following would you most hate people to call you? Or та нада хоёул зэрэг зодвол баг хаалаа дамжин да. Cowardly, selfish. Болцоц. Given the choice, would you rather invent a potion that would guarantee you power, wisdom, glory, love гэж. Which fuckers бол most difficult to deal. Punishment, loneliness, Which would you rather be? Trusted. Pstaa, үхлээ үй! Юу болчоо? Юу болчоо? Мэдхгүй. Хаа нэгч ирсэн юм гээш. Хаа нэгч ирсэн юм. Бич та. Take your seat and wait for everyone to be sorted. Not шиг юм байна, тэ? Хоёул Hufflepuff bro. Аа, Hufflepuff. What do you most value? Коммунизм. Дик бара, дик. Коммунизм. Коммунизм. Эй, Хэви! Hello! Сэр? Мистер Хэви? Hello, сэр? Сэйф байн. Энэ чин нэг флайт экспектор нэ. Эм, мост агли фейс. Орглоо. Юу вэ? Энэ эмэлийн ашиг Москва урад. Москва байна. Ой, чи Профессор Снэйпиг юу гэдэг юм бэ? Афар. I have... No, юу гэдэг юм бэлээ? Are you... Which of the following will you most... Are you Moscow because you're ugly as hell? Гэшэд. Анишбэн? Раст. Гриффиндор. За, Гана Гриффиндор хоёлоо юу хаа. Let the feast begin. Гана юу гэнэ? Гриффиндор. Йе. Сок. Мо ялгуурлан гадуурхагдагч. Шах. Мөнгөний. Мо хара ярьстай бай. Чи энэ дундаа ганц хара ярьстай. Оо, чи ногоо ярьстай шүү зүгээр өгөр. Чи хара ярьстай. Оо, ингэж харж болох юм шүү. Оо. Ийг мен. Хуй. Миний толгой байхгүй болчихдээ, гайс. Ой, миний өрөөнд хэдэн минут болж байгаа лээ. Мөнгөтөлч. Аа? Аа, миний толгой гараад ирлээ. За. За, тэгээд хэлэхгүй гээ. Коммунизм. Йоо, коммунизм. Комрадс. Релиз майнига. Гала. Дуулаач, тэрийгэ дуулаач. Релиз майнига. Релиз майнига. Релиз майнига гала. Лисмагала. Лисмагала. Зүгээр тайгуул хагрит дээр ирэх бас та нар зүгээр хот.
Энэ бас гэж хутлаа шахаад. За за. За за тэгээ дараагийн эпизод руу. Ой. Өртөлөө. Тур баяр та. Релиз авгатаа. Битис. Сос чиггүй болчих. Бухад дээдгүй. Ой. Оо. Гүн нэг нөөд. Дефит. Фэйсбук, комрадс.